8x100 элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэх математикийн сургалтыг танилцуулж байна. Математикийн сургалтаар улсдаа тэргүүлэх 1, 11, 31 олонлог эхлэл сургуулиудын шилдэг багш нарын хамтран зохиосон 8x100 өөрийгөө бэлтгэх математикийн тестүүд номын дэргэдэх албан ёсны сургалт бөгөөд элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэх чиглэлээр тэргүүлэх амжилтыг гаргасаар байна. Номыг бол одоо манай математикийн шилдэг багш нар хамтарч хийсэн байгаа. Өөрийн гаргасан сурах бичиг, тараах материал, цахим сургалтын систем бүхий математикаар дагнасан анхдагч сургалтын төв бөгөөд зөвхөн чанарыг эрхэмлэн цөөн тооны сурагчидтай ажилладаг онцлогтой. Элсэлтийн ерөнхий шалгалтад үзүүлж буй гүйцэтгэлийн хувь нь улсын дунджаас 2-оос 2.5 дахин өндөр байдаг бөгөөд үндсэн ба гүнзгий сургалтын дундаж нь 650-аас дээш байсаар ирсэн. Манай сургалтын жилийн хөтөлбөртэй танхимын ангиуд нь жил бүрийн намар элсэлтээ авч ирэх жилийнх нь элсэлтийн ерөнхий шалгалт хүртэл үргэлжилдэг. Бүтэн жилийн турш бүх сэдвээ эхнээс цэгцлээд явдаг уг хөтөлбөр нь олон жилийн хугацаанд туршигдан хөгжиж сайжирсаар байна. IMAT цэг эм-ийн систем нь олон арван сурагчдад суралгаа ахиулах, шалгалтаа амжилттай өгөх зэрэгт нь тусалж байгаа математик сургалтын цогц хэрэглэгдэхүүн юм. Элсэлтийн ерөнхий шалгалтан дээр математик хичээл дээр 800 оноо авсан байгаа. ЕШ-т энэ жил 97% гүйцэтгэлтэй 800 оноо авсан байгаа математик хичээл дээр. Тэгээ ЕШ дээр 100% 800 авсан. Уг систем дээр ерөнхий боловсролын сургуулийн математиктай холбоотой бүх хичээлүүд бэлэн байдаг бөгөөд хүссэн үедээ үзээд сорилоор бататгаад явах боломжтой. Хэрвээ та чанартай сургалт хайж байгаа бол манай танхимын болон цахим сургалтуудыг сонирхоод үзээрэй.